Сайн мэцэн өрх үзэгчтэй. За өнөөдөр олон улсын парламентын өдөр ардын үг шууд нэвтрүүлэг Монголын үндэсний олон нийтийн телевиз 150 студиас үзэгчтэйд шууд хүрч байна. Тэгэхээр олон улсын парламентын өдөрт зориуллаад шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо тэр дундаа за хууль тогтоох байгууллагт эмэгтэйчүүдийн зөвөрөг оролцоо бид нарт одоо ямар байдгийн бэ гэдэг энэ сэдвийг агуулгаар ярилцахаар улсын хурлын гишүүд болон судлаачдыг одоо 150 студиуд урьсан байна. Тэгэхээр олон улсын парламентын одоо холбоо бол 1889 онд бол байгуулагдсан. Гэнэдээ 178 улсыг одоо нэгтгэсэн 14 гишүүн одоо дэд гишүүн улстай. За олон улсын парламентын одоо холбоо энэ өдрийг одоо тэмдэглэж эхэлсээс хойш яг энэ өдөр 133 дахь жилдээ бол тэмдэглэж байгаа. Тэгэхээр Монгол улс бол олон улсын парламентын холбооны гишүүн улс. За 1992 онд арчилсан шинэ үндсэн хуулиа баталснаас хойш бид нар байнгын үйл ажиллагаатай парламент буюу улсын хурлыг одоо 4 жилд нэг удаа 76 гишүүнийг одоо хууль тогтоох эрх мэдлийн хүрээнд бол ингээд сонгож ирсэн. За өнгөрсөн одоо 30 жилийн хугацаанд бол нийтдээ 8 дахь удаагийн одоо парламент өнөөдөр бүрийнхээ хэрэгжүүлж байна. Нийтдээ одоо 610 орчим одоо улсын хурлын гишүүнийг сонгосон байдаг. Үүн дотроо парламентод улсын хурлын одоо энэ сонгуульд 500 гаруй эмэгтэй гишүүд нэр дэвшчихсэн ч гэсэн за нийтдээ өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол 65 эмэгтэй гишүүд парламентод сонгогдсон байна. Энийг ингээд тоон үзүүлэлтээс эргээд харахад бол ер нь бол одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд хууль тогтоох энэ эрх мэдлийн байгууллагт бол 10 гаруй хувь нь бол одоо эмэгтэйчүүд сонгогддог байж тийм учраас шийдвэр гаргахын төвшөнд Монголын эмэгтэйчүүдийн одоо оролцоо тун одоо бага хувьтай юм байна гэдэг олон улсын судалгаагаар бол харагддаг. Найруулагч одоо бас дэлгэцсэнд зарим одоо тоон үзүүлэлтүүдийг үзүүлэх байх. Тэгэхээр Монгол улс дахь одоо парламентод эзэлж байгаа эмэгтэй гишүүдийн одоо хүүсийн тэгш бус байдал гэдэг бол ямар байна вэ гэдэг бол тоон судалгаагаас бол харагдана. Тэгэхээр өнгөрсөн 30 жилийн хугацаанд үзэгч таахан харж байгаа бол нийтээ сая хэлсэн 65 эмэгтэй гишүүн бол сонгогдсон байна. Анх одоо 1992 оны анхны парламентод бол 3 эмэгтэй гишүүн байсан. Харин одоо 2012 онд Монголоос анх удаа одоо сонгуулийн профессионал тогтолцоог сонгосноос хойш 11 эмэгтэй буюу 10 гаруй эмэгтэй анх удаа сонгогдож түүнээс хойш өнөөдөр бол улсын хурлд 13 эмэгтэй гишүүн байгаа. За эмэгтэйчүүдийн төлөөлөл бол улс орнуудад сонгуулийн тогтолцооноос нэлээд хамаардаг гэдгийг одоо энэ статистик судалгаа таахад бол харуулж байна. Энэ 2005 оны судалгаа тэгээд профессионал тогтолцоогоор бол илүү их эмэгтэйчүүд шийдвэр гаргах төвшөнд тэр дундаа парламентын босхийг давах нэ гэдэг нь бол энэ статистикаас бол харагддаг. Тэгэхээр Монгол улсын хувьд бол дэлхийн болон Азийн улс орнуудын хувьд парламентдах эмэгтэйчүүдийн одоо хувь 21-23% байдаг одоо энэ олон улсын жишг байна. Монгол улсын хувьд бол өнөөдөр 17% гэж байгаа. Тэгэхээр шийдвэр гарах төвшин тэр дундаа Монгол улс бол өнөөдөр хүн биш хууль засгэлдэг парламентын засгэлтэй шийдвэр гаргахын парламентын засгэлтэй эмэгтэйчүүд хүүсийн хайцаг илүү тэгш авч явна гэдэг бол бодлогын шийдвэрүүдийг илүү сайн гаргана гэдэг энэ логик дараал байгаа учраас улс орнууд илүү их шийдвэр гаргах төвшөнд одоо эмэгтэйчүүдийн оролцоог өнөөдөр хангах ёстой. За эмэгтэйчүүдийг шийдвэр гаргах төвшөнд илүү оролцоотой байлгах гэдэг хандлагыг өөрчлөх ийм цаг үед бол амжилт жаа. Тэгэхээр студид үлсэн гишүүдээсээ бас эхлэе. За мөнхөө говол одоо парламентын анхны эмэгтэй гишүүн анх удаа ер нь сонгогдсон 3 эмэгтэй гишүүний нэг та байгаа. Тэгээд энэ удаагийн ярилцлага бол танаас бас эхлэе гэж бодлоо. Тэгээд ер нь парламентод шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог илүү нэмэгдүүлэх гэдгийг там анхны одоо хууль батлахаас эхлээд ингэж явж исэн. Тэр үеийн хандлага өнөөдрийн одоо энэ оролцоо ямар байна? Та эндээс бас хэлээч. За баярлалаа. За нүүдэлчний соёл бол хаан ухаан, хатан ухаан хоёулаа ингээд төрийн бөгөөд гэрийн хэрэгт хэрэгжилж байсан түүхэн уламжлалтай ийм ард түмний үр садал да бид. Зүгээр өнөөдөр тэр уламжлалыг бид хэр авч явж яаг вэ? А жинхэнэ амьдралд энэ хэр өгөөж өгч яаг вэ гэдэг асуудал гарахад хүн бүр янз бүрийн хариулт хэлэх байх. А ер нь Монголын хүн амын 51% эмэгтэйчүүд эзэлдэг. А бусад нийгмийн асар их одо ачаг эмэгтэйчүүд өрдөг. Өөрөөр хэлбэл боловсролын салбарт ажиллах системийн бараг 80 гаруй хувь, эрүүл мэндийн салбарт ажиллах системийн 10 шахам хувь эмэгтэйчүүд ажиллаж байна. Өнөөдөр Монголын гэр бүлийн 10 орчим хувийг эмэгтэй хүн тулгойлж байна. Тийм учраас бид шийдвэр гаргах шатанд энэ зовлон жаргал мэдж байгаа хүмүүсийн төлөөллийг байлгаж байж төрийн альбай шийдвэр гендерийн мэдрэмжтэй гарах тэр эмэгтэйчүүдийн эрх ашиг зөв хамгаалах ийм одоо нөхцөл бүрдэнэ гэдэгт би итгэж явсан хүн одоо ч итгэж байна. Манай шийдвэр гарах төвшний хүмүүс болон нийт сонгогч олон ч гэсэн энэ асуудалд бид маш
нухцтай хандах ёстой ийм асуудал гэдгийг би энд зориуд тэмдэглэж хэлэхийг хүсэж байна. Ягаад тэгэхэр бид дэлхийн дундчаас доогуур хөвдөө биш. Гэтэл манай эмэгтэйчүүд бол өндөр боловсралтай нийгмийн амьдралд болон гэр бүлийн амьдрал зөх байр суурийн эзэлсэн тийм эмэгтэйчүүдтэй улсууд шүү дээ бид. А гэтэл ягаад өнөөдөр энэ хувийг одоо бид энэ доогуур байгаад байна вэ гэдэгт өнөөдрийн ярилцлагач гэсэн их хувийн нэр оруулах байхаа гэж би найдаж байна. Тэгэхээр улсын хурлын гишүүн зураг ирсэн байгаа. Тэгэхээр гендерийн тгшөлтлийг хангах тухай хуулийг бол анх батлах ажлын хэсгийг бол таахалж ирсэн. Энэ хууль гархаасаа эхлээд тухайн үеийн одоо мэдээж хууль боловсруулах нөхцөл байдал нийгмийн одоо хандлага хүлээлт бас ямар байсан бэ? Эндээс За баярлалаа. Тэгээ өнөөдөр бас энэ гендерийн их тгшөлтлийг хангах тухай хуулийн асуудлаар болон парламентдах хүүсийн төлөөллийн асуудлаар нэлээдгүй юм сайхан ярилцлага өрнж байгааг талхалттай байна. За гендерийн эрх тгшөлтлийг хангах тухай хууль маань за түрүүний таны хэлснээр 8 удаагийн парламент тийм ээ 8-аас 12 онд үеийн одоо парламентын гишүүд энийг одоо баталсан. Тухайн үед энэ гендерийн эрх тгшөлтлийг хангах тухай хууль маань 2009 оны 7 сарын 2-ны өдөр улсын хурлд өргөн баригдсан байдаг. Тэгэхээр энэ бол гендерийн эрх тгш байдлыг хангах тухай хууль. Тэгэхээр энэ бол аль нэгэн одоо хүүсийг аль нэгэн хүнийг аль нэгэн одоо эрим төлөөллийг улс төрд оруулах улс төрийн одоо нэшн татах каран гэдэг шиг тийм хөвөл биш. Гендер гэдэг нь өөрөө хүүсийн тэнцвэрт байдлыг хангах. Тэгэхээр улсын хурлаар энэ хууль тогтоох байгууллагадаа одоо чиг тэгш байдал хүүсийн тэнцвэрт байдлыг хангах асуудал бол олон улсын хэмжээнд тэр тусмаа Монгол улсын хэмжээнд бол тулгунтсан асуудлуудын нэг болсон. Тэгээ өмнөх 8-аас 12 оны өмнөх парламентууд дээр бас гендерийн эрх тгшөлтлийг хангах тухай хуулийн одоо асуудал яригддаг байсан боловч орж ирж чадаагүй. Тэгээ хоёр удаа өнцсөн байдаг. За түрүүний хэлсэн 8-аас 12 оны парламент 2009 оны 7 сарын 2-ны өдөр нэр өгөх гишүүд гендерийн эрх тгшөлтлийн тухай хуулийг одоо өргөн барьсан. Энд бол өргөн барихад бол нэлээдгүй хүчин чармаалт орж тухайн үеийн одоо салбарын одоо лидер салбарыг одоо авж явж байгаа төлөөллүүд одоо энд одоо оролцож өргөн барьсан асуудлууд гардаг. Тэгээд өргөн барьснаас хойш нийтдээ нэг 17 сарын дараагаар гендерийн эрх тгшөлтлийн тухай хууль батлагдсан гарсан. За энэ гендерийн эрх тгшөлтлийн тухай хуулийг батлагдсан гарахад бол одоо манай Мөнхөө говь байж байна. За Мөнхөө говь бол одоо маш тэр үеийн одоо яг л одоо эмхтэй хүүсийн төлөөллийг одоо ярддаг. Одоо үнэхээр л одоо ээж хүүний 40 гаруй гишүүнтэй бол бичилж Мөнхөө говь уулзаж яг энэ хуулийн агуулга зүйл заалтыг бол тайлбарлаж ирсэн гэж сонссон тийм үү? Одоо Сүгбаатар гишүүнтэйгэд Ванжи хорооны дарга байсан би орж хуулийг батлуулах гэж одоо мөн ухуулах хийж байсан. Тэгэхээр бол тий одоо манай Мөнхөө говь байна одоо маш олон улсуудын хуулийг өргөн барих хуулийг өргөн барьж батлуулах бас нэг асуудал тийм ээ хуулийг одоо нөхцөл байдлаа өргөн барих бичих энэ Монголынхаа болон олон улсын нөхцөл байдлаа уялдуулан гендерийн хуулийг гарах гэдэг асуудлууд бол маш тэгэхээр Батаатар гишүүний яг энэ парламентын үед та байсан яг энэ хуулийг одоо бас хилцүүлж байх үед тийм ээ тэгэхээр тухайн үеийн нөхцөл байдал одоо өнөөдөр энэ хуулийн хэрэгжилт юу нэмар байна гэж та хардаг хуулийг илүү сайн амьдралын өвсөнд буулгахын тулд за хүүсийн эрх тэгш байдал буюу энэ гендерийн шийдвэр гаргах төвшөндөг гендерийн тэгш байдлыг бий болгох нь бол улс орнд хэрэгтэй. Энэ нь өөрөө нийгмийн бүхэл төлөөллийг төрийн эрх байгууллагт сонгогдох, төрийн эрх байгууллагт бодлогыг одоо бий болгох, баталцах тэр боломжийг бүрдүүлж байгаа. Харамсалтай нь өнөөдөр Монгол улсад хэрэгжиж байгаа гендерийн тэгш байдлын тухай энэ хууль тогтоомжинд заагдсан заалтууд нь тийм төдийлөн сайн үр дүн бол гүйцэтгэх хэмжээнд үзүүлж чадахгүй байна гэж харагдаж байна. Тухай энэ одоо 16 оны сонгууль, өмнөх сонгууль ингээд энэ зүйлүүд төр ингээ өнөөдөр харж байхад зүгээр тухайн сонгуулийн цаг үе нэр дэвшилтэн дээр тойргуудаа хэрхэн хуваарлж байна вэ гэдэг дээр анхаарах хэрэгтэй болж байгаа. Ялангуяа улс төрийн эрх барьж барих хэмжээний буюу эрх мэдлийг хилжлэн барьж байгаа улс төрийн намуудын удирдлага лидерүүд нь харилцан тохиролцох замаар бивэнийхэн фракцийн эсрэг одоо эмэгтэй нэр дэвшигчдийг тавьж өгдөг.
Одоо нөгөө эмэгтэй хүн бол цэвэр сонгогчдын өмнө яваад очиход эрчүүдтэй өрсөлдөхөд хүнд байна гэдэг бай. Арай хүнхэн байх юм а гэдэг байдлаар улс төрийн цаагуурх талд тохироог нь хийгээд байгаа. Тэгэхээр бид нарын гендерийн тэгш байдлыг хангахын тулд өнөөдөр улс төрийн ганцхан сонгуулийн хуульд квот тогтоохоос илүү улс төрийн намын тухай хуулийг нэлээд сайн шинжлэх хэрэгтэй. А дээрэс нь улс төрийн намууд бол байгууллага гэдгийн хувьд тогтоомын нэг дүрмтэй болмоор байна. А тэр үзэл баримтлал буюу мөрийн хөтөлбөр үндсүүл зарчим нь өөр, нэр үс нь өөр, бэлэгдэл нь өөр байж болно. А байгууллагын хувьд бол бүгдээрээ нэг хуульчилсан нэг дүрмтэй болоод ирэх юм бол энэ гендерийн тэгш байдал илүү ангахдах юма гэж миний хувьд бол үзэж байгаа. Тэгэхээр судлаачд маань ирсэн байгаа. Тэгэхээр бүжид маань судлаачийн хувьд ер нь яагаад ингээд төрийн эрх хөрх дээд байгууллага тэр дундаа одоо парламентт маань хүүсийн тэгш байдал хангах ёстой гэж ер нь үздэг улс орнуудад манай улсад бол таавс тодруулж өгөөч. За тэгэхээр юуны өмнө бол Монгол улс бол төлөөллийн арчилт орон. Тийм. Парламент гэдэг бол төлөөллийн байгууллагын хамгийн одоо дээдчтний байгууллага. Тэгэхээр Монгол улсын нийт иргэдийн 51.9% сонгогчдын 52.8% эмгтээчүүд эзэлж байгаа. Тэгэхээр нөгөө төлөөлөл хангана гэдэг утгаараа эмгтээ бүлгийн төлөөлөл одоо хангагдсан байх хэвээр. А гэтэл бол яг нь одоо дөнгөж 17% байгаа нь өөрөөр дэлхийн дунджаас маш доогуур байгаа. Өшөө бид нэр ухарсаар байгаа. За өмнө нэг жилийн өмнө бол бид энэ олон улсын парламентын хүрээлэнгийн хийсэн судалгаагаар 193 орноос 127-д бичигдэж байна гэж ярьдаг байсан. А тэгвэл дөнгөж сая 22 оны 5 сарын 1-ний байдлаар бид нэр 133-д бичигдэж байгаа. Ухарчихсан байна. Ер нь бол ингээд ухарталт явагдаж байна гэсэн. А гендерийн тэгш байдлын үзүүлэлтээр дэлхийн дунджаас баг зэрэг дээгүр байдаг боловч яг улс төрийн эрх мэдлийн үрэгээр олбасан ингээд доогуур яваад байдаг. Тэгэд ягаад ер нь нэмэгдүүлэх шаардлагатай вэ гэдэг бол хамгийн нэгдүгээр төлөөллийн асуудал тийм ээ. За хоёрдугаарт бол шийдвэр гарах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлнэ, тоог нэмэгдүүлнэ гэдэг маань өөрө гендерийн зорилтыг хангах нэг том одоо асуудал. А хоёрдугаарт гендерийн тэгш эрх тэгш байдлыг хангахнаараа энэ өөрө хөгжлийн асуудал, энэ өөрө арчлын чанарын тухай асуудал. Тухайлбал хөгжлийн ямар одоо боломжуудыг авцрах уу? Оргил судлаачаа та яг энэ дээр судалгаа хийжсэн үү? Өнөөдөр бид нар хүүсийн тэгш бус байдлыг арилгаж яаж шийдвэр гарах төвшөнд эмэгтэйчүүдийг илүү олноор нь оруулж явах сорилт нь одоо юу вэ? Давуу тал нь юу вэ гэдэг дээр тас товч тайлбарлаач. За эмэгтэйчүүдийг шийдвэр гарах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлснээр ямар ач холбогдолтой вэ гэжтэй. Тэгэхээр маш олон судалгаа байдаг л даа. Нийгмийн асуудлууд эмэгтэй парламентод эмэгтэй гишүүд олон байдаг газар тэ нийгмийн асуудлууд нь илүү шидэгдсэн байдаг ч гэдэг юм уу те эдийн засгийн хөгжил илүү өссөг те илүү боловсрал нийгмийн хамгаалал гэдэг юм уу тэр асуудлуудад илүү хурц ажиллах боломж давуу байдаг гэдэг ч юм. За хоёрдугаарт нь эрэгтэй хүн эмэгтэй хүн хоёр улс төр одоо ижил тэгш оролцох бололцоо бол тийм адил биш байдаг те энэ бол дэлхийд л байдаг. А илүү парламентэд гараад ирж байна гэдэг чинь тэр тухайн эмэгтэй хүнээс илүү ирчүүдтэй харьцуулахад илүү их одоо хүчин чадал гэдэг юм ур чадвар шаарддаг гэдэг утгаараа эмэгтэй парламентчид илүү олон байх нь одоо юу гэдэг эргээд угаасаа л мундаг хүмүүс гараад ирсэн юм чинь тий бодлогын асуудлуудад тий зарчмын асуудлуудад илүү улс ууртай ханддаг гэдэг юм. Энэ төрөл юм бол маш олон судалгаануудыг нэрлэж болно л доо. Тэгэхээр мөхцөсөг гишүүний хувьд бол бас парламентд сонгогдоод анхудаас сонгогдсон гишүүний хагаад эмэгтэй хүний хувьд ер нь энэ улс төрийн сонгууль гэдэг энэ том босго улс төрийн тоглоом энэ одоо сорилтуудыг даваад энэ одоо шийдвэр хууль тогтоохын байгууллагад орж ирнэ гэдэг бол өөрө маш олон сорилтууд болох байх. Наацхан одоо улс төрийн намуудын одоо хүсэл зөрмөн хэрэгтэй байна. Эмэгтэй гишүүдийн квот санхүүжилтийн асуудал байна тийм. Энд дээр та ямар судалгаа байна? За тэгэхээр би бол нөгөө улс төр судлалын доктор одоо их сургуульд 20 гаруй жил багшилсан юм. Эрдэмтний хувьд бол яг одоо их хурлын гишүүн болохоос өмнө Монголын улс төрийн төсөл байдлыг бол бас гаднаас нь судлаачдаас харж за олон улсын бас хандлагатай харьцуулан судалж ирнэ ирсэн. За тэгээд ингээ гишүүн болоод ирсний дараах бол бас л одоо ер нь эмэгтэйчүүдийн тэгшэрхийн байдал бол асар дутуу байна. За бид нар бол Монгол улс бол хүн ам зүгт жижиг улсын үед бид нар хүүхэд бүрийнхээ хүн ам бүрийнхээ нөөц боломжийг ашиглах хэвээр. Гэтэл тэгж чадахгүй нэг бол илүү тод харж байна.
одоо авиас чадвартай эмгтээчүүдийг одоо зохих халдан тушаалтан тавихгүй байх гэдэг бол улс орнд авиас чадвар юм цорхо үүснэ. Бид төр хүн амцотой усан үед хүн нэг бүрийнхээ боломж одоо эзэмсэн мэржил зур чадрыг ашиглах хэвээр. А тэр дотор одоо Монголын хүн амын 51% эзэлж байгаа эмгтээчүүд маань одоо дээд босрал эзэмсэн тоо, за эрдэмтийн зэрэг хамгаалсан тоо зэрэг олон үзүүлэлтээр бол илүү өндөр байгаа боловч яг нөх шийдвэр гарах төвшөндөө доогуур байгаа нь бол нийгмийн хөгжил тасар одоо ухрал тавчирна. Жишээлбэл одоо нөгөө эмгтээчүүдийн нүдээр тэр улс төрийн үнцгийг гэдэг юм уу нийгмийн асуудлыг харах тэр маань дутна. За зөв өнөөдөр одоо ингээд 30 жилийн хувьд Монголын ингээд арчлыг үүсгэхэд бол бид нар шийдвэр гарах эрх мэдэл бол зөвхөн одоо хөрөнгө мөнгөтэй эсвэл тухайн шийдвэр гарах эрх мэдэл ямар нэгэн байдлаар очисон ийм хүмүүсийн хандлага тэдний одоо шийдвэр бол босруулагдаж ирсэн. Өөрөөр хэлбэл одоо хөрөнгө мөнгө цуглуулсан эрх мэдэл цуглуулсан хүмүүс бол өнөөдрийн Монголын улс төр тодорхойлж ирсэн. А тэнд бол эмгтээчүүдийн дуу хоолой, хөлийн бэхжилт иргэдийн дуу хоолой, залуучдын дуу хоолой бол бага байна. Тэгэхээр одоо энийг бид нар засах хэрэгтэй. Улс орнуудын жишийг харахад бол үнэхээр Монгол улсын одоо хөгжлийн хөгжлөлтөх одоо гендер оролцоо бол дутуу байна. Тэр учраас улс төрийн намын тухай хувь сонгуулийн хуулийн дээр одоо гендерийн тэгш байдлыг хангах, эмгтээчүүдийг илүү дэмжих, хөгжлийн бэхжилт иргэдэд дэмжих гэх мэт юм цөөнхийн төлөөллийг одоо оруулах, нэмэлт юм санхүүжилт, нэмэлт арга замыг одоо суулгах хэрэгтэй. Энэ тал дээр бол бас ингээ анхаар ажиллаж байгаа. Нэмэлт юм санхүүжилт одоо хөшүүргийг яаж өгөх үү гэдгийг хоёул эргээд бас тодруулъя. Тэгээс Скватер гүшүүдээ одоо сажаар 2012 он бид нар сонгуулаа бол процессуал тогтоогоор анхудаа хийхэд эмгтээ гүшүүдийн тоо бол 11 болж орж ирж байсан тий. Тэгэхээр энэ сонгуулийн тогтолцоо чинь өөрөө бас энэ шийдвэр гаргах төвшин тэр дундаа парламентд эмгтээчдэг орох том шалгуур байгаа даа нөө. Тий. Тэгэхээр ер нь бол гендерийн асуудал бол нэг талаас хүний эрхийн асуудал, нөгөө талаас тогтвортой хөгжлийн асуудал гээд ер нь мянганы хөгжлийн зорилт төр бол ингээд дэлхийд ихэнх тодорхойлцсон. Ер нь бол эмгтээчүүдийн үүрэг оролцоог бол шин зүнд шин төвшөнд гаргана гэсэн энэ зорилтыг улс орнууд хэрэгжүүлэхээр зорилт үүрэг хүлээгээд тогтсон байсан. Тэгээд яг энэ дээр би улсын хурлын төрийн байгуулалтын байнгын дараа 11 жилийн өмнө ажиллаж байсан. Тэгээд бас миний ойлгоцч одоо муу байсан. Тэрүүний тэр хөндөдгөр мөхөөгөө над дээр одоо яг ороод бараг цаг гарын одоо бараг л ухуулга лекц л хийж байгаа шүү дээ. Эхний 10 минут бол бас л хэцүү. Тийм ээ одоо сонсоход ингээл гендерийн асуудал, хатуу ухаан гэдэргээд тэгээд номоо надад билгэлж ийсэн. Гэхдээ 15 минутын дараа бол би нилээн бас хүн чинь ер нь 15 минутын дараа гэхээр нөгөө юу яриад байгааг ойлгохыг хичээдэг. Тэгээ ирсэн нилээн тийм одоо нюанстай одоо айл гэрээр ярих юм бол энэ чинь хос багна. Альваа юм чинь нэг одоо тулгууртай байж болохгүй тийм ээ. Тэгэхээр энэ утгаараа өдөр эхнийхээ ойлголтыг одоо авч танин мэдхгүй шатаа дэжлүүлж байгаа. За тэгээ яг энэ явж байгаа энэ асуудал дээр бол ер нь бол эмгтээчүүдийн эрэгтэй эмгтээчүүдийн хүйсийн тэнцвэртэй байдалд манай хамгийн гол саад болдог хүчин зүйл бол манай хөвшмөл ойлголт уламжлалт энэ одоо явж ирсэн өнгөрсөн одоо цаг үеэс хавуулаад энэ шин зүүн хүртэл явж ирсэн энэ хандлага байна. За дээр нь хамгийн чухал одоо шийдвэр гарах төвшөнд нөлөөлдөг механизм бол ерөө сонгуулийн тогтолцоо. Ерөөсө энийг бол хамгийн гол түлхүүр гэж хэлж болно. Тэгэхээр олон улсын судалгаагаар бол мажистар тогтолцоогоор маш бага эмгтээчүүд байгаа. Сонгуулийн мажистар тогтолцоо бол ерөөсө халтс ингэж яг үргэлжлэлдэг учраас маш төрмгийн өрсөлдөөнтэй байдаг. Тэгэхээр энэ төрмгийн өрсөлдөөнд ч одоо нэг булчингийн хүч гэдэг шиг янз бүрийн хүчний нийгмийн эдийн засгт эзэлж байгаа байр суурь хүчний давуу байдал ашигладаг байхгүй. Тэгэхээр энэ тохиолдолд бол улс орнуудын жишээн дээр харсан ч нэг 5 6 7% нь л одоо гişүүд сонгогддог. Ер нь ч одоо 8-12 онд харахад бид нар ч одоо 3 эмгтэл байсан шүү дээ. А тэгээд 11 оны бид нар сонгуулийн үйлийг хийхэд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр маш том төсөл хэрэгжүүлсэн. Одоо гэрэлт одоо доктор ажиллаж ирсэн. Тэгээд би өөрөө тэр төслийг удирдсан. Эмгтээчүүд чадна буюу бид чадна гэж. Тэгээ тэрэн дээр юу хэлсэн ихэр танаа охин чинь. Таны одоо тэр охин чинь жишээлбэл ирээдүйд хүчтэй шилдэг бизнесмен. Энэ улс орны ерөнхийлөгч, энэ улс орны шийдвэр гаргагч болж чадна гэж ихтгэл төсөөлдөр явж чи чадахгүй гэж бид хэлж болохгүй. Тэгээд шин цагийн энэ залуу охтууд бүсгүүчүүд маш тэмүүлэлтэй боловсролын төлөө зүтгэдэг энэ цаг үе ирсэн байсан байхгүй. Тэгэхээр энийг бол бид тухайн үед мэдэрчээсэн. Тэгээд бүх одоо намын эмгтээчүүд бүх одоо хүмүүсийг оролцуулаад энэ одоо танаа эфирийг хүртэл ашиглаад ажиллаж исэн. Тэгэхэд яг нь сонгуул жоох ойртчихсан юм байсан. Тэгэхэд нэг олон улсын нэг эксперт хүн хэлж ирсэн л да. Та нар арай оройтч хэлчлээ. Энэ удаагийн сонгуулт бол нэг үр дүн гарахгүй байна. Гэхдээ яг нь дараагийн сонгуулт гарах байх гэсэн. Гэтэл 12 оны сонгуул болсон профессионал сонгуулийн холимп системийг бид хэрэгэлсэн. Одоо манай сарын гэрэлтгшүү хүртлийн дорж ирсэн. Тэгэхээр ингээ 11 хүн яасан чи тэд бол үнэхээр гайхсан. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн манай Монголт хэсгийнхнийг бол нэлээд бас үнэлсэн гэсэн. Дараа нь ч намайг одоо яг сонгуул би сонгох чаддаагүй гэсэн намайг бас олон улсын хурлд бүр зөриөд одоо тухайн үед та хөвнөрөө оруулсан гэд
тэгээд оролцуулж ирсэн баггүй. Тэгэхээр энэ юу харуулж байгаа нөхөр би бол одоо яг чамлахар чанга гатдаг гэж 11 гишүүн сонгогдсон, дараа нь 16-20 онд магистр системээр профессионалаа болцсон, холимп системийг болцсон. Тэгэхээр санаа зовж ирсэн баггүй. Одоо яа надад. Гэтэл яг энэ 11 орж ирсэн эмгтээчүүд маань бас нийгэмд мессеж үүргээ гүйцэтгэсэн. Тэгсэн. Хүмүүс бол яг янз бүрээр ингээд чамлагдаг үгүй. Одоо бол энэ хүчтэй орон зай дээр 13 эмгтээ энэ магистр систем дээр ингээд үргэлжлээ сонгогдож байгаа чи юу харуулж байгаа нөхөр. Тэр 2012 оны ололт амжилт бол хатгалагдаа явчихж байгаа. Гэхдээ одоо бид чи ер нь бол 20% хүрч чадаагүй байгаа шүү дээ. Хамгийн бага минимум зорилт нь бол 20 байсан байхгүй. Гэтэл одоо 17% та байгаа. Тэгэхээр ингээд чамлажхаар байгаа учраас бид дараагийн одоо зорилттой илүү харах ажил хийх ажил байна. Сайн манай очруулт гүшүүний хэлдэг гендерийн тгш байдлын хувьд ганцхан их хурал дээр ч биш. Ерөөсөө засгийн газар удирдах төвчний одоо аймгийн нийслэлгээд квотууд заагдсан байна. Одоо бидэнд энэний биелэлтийн үр дүн их чухал байгаа. Тэгээ яг товчлоод хэлэхэд бол ер нь бол энэ бол Монгол улсыг цаашаа тэнцвэртэй тогтвортой хөгжүүлэх асуудал яригдж байгаа үед бол хүн амын сая үжидмөө судлаач доктор ичсэн хэлж байгаа асуудал манай өнгөц хэлж байгаа. Энэ болгон дээр ингээ харах юм бол бид эмгтээчүүдийн хэдий ч нийгмийн дэд зүг улс төрийн амьдрал төлөхөө шийдвэр гаргах төвшөнд оролцуулна. Цаад утгаараа энэ судлаач тогтооцсон байхгүй. Бид янз бүрийн хоёр кейс яриад бие биенээ чамлаж ярих бол утгагүй. Энэ бол нийгмийн хөгжлийг урагш түлхдэг гэдгийг бүр тогтооцсон. Тэгэхээр энэ чиглэлд бол бид одоо энэ удаагийн парламент одоо үүргээ гүйцэтгэх гэсэн. Манай өнгөрсөн парламентод өөр өөр юм үүргээ би бас тодорхой хэмжээ гүйцэтгэсэн гэж бодож байна. Тэгэхээр саран гэрлэгшүүд та бол парламентод бас улир сонгосон гэсэн үг. Одоо ер нь бол энэ хүйсийн тэгш байдлыг хангахын тулд иргэцэн бас ямар одоо тохиролцоо хэрэгтэй юм шиг харагдаж байна танд. Ер нь гендер гэдэг бол эмэгтэй хүний асуудал гэсэн ойлголт бас яваад идгийн. Тэгээ энэ гендер гэдэг бол ер нь эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш байдлын тухайн асуудал. Өөрөөр хэлэх юм бол улс төр, нийгэм, эдийн засгийн бүх салбарт эрэгтэй эмэгтэй хүмүүс тэгш байх нь одоо ер нь тухайн улс орон, тухайн нийгэм за бүх салбарт бол энэ тэнцвэртэй хөгжил, тогтвортой байдлыг бол бий болгодог гэдгийг олон улсын төршлөгөд нэгэнтээ харуулчлаа л да. Тэгээ одоо өнгөрсөн хугацаанд бас гендерийн тэгш байдлын төвшөнд болс амжилт гарсан. Энийг бол бас чамлах харахгүй. Тэр дундаа өнөөдрийн энэ хилцүүлэгт үүнд одоо 50 нэмрээ оруулсан манай одоо анхны парламент чимхтэй манай мөнхөө дарга. За тэгээ манай сквотер гүшүүн, очроот гүшүүн. Манай эрэгтэйчүүд энэ гендерийн тэгш байдлыг хангах асуудлыг ойлгож үүнд бас одоо эмэгтэйчүүдгээ дэмжиж улс төрд бас тодорхой хэмжээний дэвшил гаргахад бол бас өөрийнхөө одоо 50 нэмрийг оруулсан гэдэг нь их бахархалтай байгаад байна. Тэгэд 1992 онд одоо 3 эмэгтэй гүшүүн байсан бол за өнөөдөр бол өнөөдөр одоо парламентод 13 эмэгтэй гүшүүн байна шүү дээ. Энэ чинь 76 гүшүүний 17.1% эзэлж байгаа. За мэдээж хэрэг одоо 92 онтой харьцуулах юм бол их том дэвшил гарсан саяны тоо харуулна. А тэгвэл бид нар өнөөдөр Азийн дундаж болон дэлхийн дундаж рүү бол одоо бас хүрээгүй холхон байна. Тэгэд энэ гендерийн тэгш байдал гэдэг нь одоо тухайн үед тийм хуучны уламжлалт ойлголт байхад бол ер нь улс төр альбан тушаал төртэй хэдэн эмэгтэйчүүдийн асуудал гэсэн ийм одоо буруу ойлголт байсан. За энэ ойлголтыг бол харин одоо сайн нэмийн нэрлсэн 7 хүний бас хувийн өмнө биэлдэ. Энэ хүрээнд бол ийм том өөрчлөлтийг хийж чадсан. Одоо бол улс төрийн намын тухай хуульд өөрчлөлт оруулах гээд манай одоо мөнгөцөг гүшүү маань энэ ажлын хэсгийг халаад ингээ явж байна. За түүнээс гадна төрөн сухат хэрэгшүүн товчхон дуртад өнгөрлөө. 2030 онд Монгол улс дэлхийн тогтвортой хөгжлийн үзэл баримтлаар бас хэд хэдэн амлалтуудыг авсан байгаа шүү дээ. Эрхийн эндэгдэл, ялхсан эндэгдэл, тэгээ халдвар өвчнээ одоо хоёр дахин бууруулна гэдэг. Энэ амлалтын дотор 2030 он гэхэд улс төрдөх эмэгтэйчүүдийн оролцоог тавтай болгоно. Тэгээ үе шаттай хэрэгжүүлж. Тэгэхээр одоо энэ алхмыг 24 оноос эхэлж хийхгүй бол бид нар дэлхийн нийтийн өмнө амсаа амлалт тавьсан зорилготой хүрч чадахгүй их тийм хүнд байдалд орох гэдэг. За ер нь тэр улс төрдөх эмэгтэйчүүдийн оролцоо гэдэг нь ганцхан одоо улсын хурлын гишүүн, орон нутгийн одоо төвшөнд бас тийм гишүүн болох тухай асуудал биш л дээ. Түүнээс гадна шийдвэр гаргадаг энэ улс төрийн албан тушаалд ялангуяа эмэгтэйчүүд очих нь энэ одоо нийгэмд тэгш байдлыг бий болгох гэдэг салбар салбар ямар нэгэн тийм доголдолгүй техникийн тэнцвэртэй хөгжөлд бол тийм үр дүнгөө өгөх юм. Тэгээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бас үр дүнгөө өгнө. Тэнд тогтолцооны өөрчлөлтийн бас санаанууд явж байна. Саяны миний хэлдэг одоо улс төрийн намын тухай одоо хууль байжээ. За энэ одоо зүйлүүд бол энэ ер нь бүх одоо төлөөллийг тэгш энэ парламентод оруулахад үр дүнгээ тэр дундаа эмэгтэйчүүдийн парламентдах
одоо тоог нэмэгдүүлэхэд одоо үрдөнгөө өгнө гэж бодож байгаа. Өнөөдөр та бүхэн маань харж байгаа тийм ээ өнгөрсөн парламентод одоо ажиллаж ирсэн манай эмэгтэйчүүд тэр одоо тамхитай тэмцэх тухай хууль дээр бас нэлээд тийм одоо дэвшилт гаргасан. Өнөөдөр бол битүү орчинд одоо баар ресторанд бол тамхитдах явдал үндсэндээ байхгүй болчлоо шүү дээ. Одоо гадны орчны нэг жоох асуудал байгаад байгаа. Одоо улсын хурд байгаа эмэгтэйчүүд мөн л одоо нийгэм рүү чиглэсэн тэр болгон эрэгтэйчүүд олж хардгүй төдийлэн ач холбогдол нарийн чимхлүүр асуудлууд томоохон одоо асуудал руу тэгсэн мөртлөө нийгэмд одоо чухал шаарлалтаа байгаа тухайлбал энэ гэр бүлийн тухай хууль за түүнээс гадна чихрийн агуулмж өндөртэй бүтээгдэхүүний татварыг нэмэгдүүлэх за ийм одоо хуулиудаар бид нэ ажиллаад одоо хамгийн сүүлд юу нь бол өнөөдөр Монголын нийгэмд эмэгтэйчүүд өрх гэрээ аваад явж байгаатай бол мархан байхгүй дээ. Тэгэхээр энэ чиглэлд бол эмэгтэйчүүдэд дэмжих шаарлалтаа байгаад байгаа. Одоо бид бол бас их чухал хуулийн төслүүдээр ажиллаж байна. Өнөөдөр Монгол улс бол эмэгтэй бизнес эрхлэгчийн тухай хууль байхгүй. А ийм хуультай дэлхийн одоо 35 орн байна. А ингэснээр эмэгтэйчүүдийн эдийн засгийн оролцоог нэмэгдүүлж улмаар одоо улс орныхоо хөгжилд эмэгтэйчүүдийн оролцоог бол одоо бий болгож чадсан юм туршлагууд байгаа. Тийм учраас улсын хурд дах 13 эмэгтэй гишүүн улс төрийн намын харьяалыг үл харгалзан аж ахуйн эрхлэгч эмэгтэйчүүдийн эдийн засгийн дэх оролцоог нэмэгдүүлэх хуулийн төслийг санаачлаад үзэл баримтлалыг нь гаргаад танилцуулах нь бий болгоод за хилцүүлгийг хийгээд одоо ингээд парламентийн төвчөнд цоошлох орчинд хилцүүлэг хийгээд явж байгаа. За энэ бүхэн нь бол ер нь бол одоо эмэгтэйчүүд улс төрд бол ер нь эрэгтэйчүүдтэйгээ тэнцвэртэй байх юм бол та бүх чиглэлд Монгол улс тэнцвэртэй хөгжих ийм боломжийг боломж байна гэдгийг л харуулж байгаа юм. Баярлалаа сайн өнгөрлөж байна. Тэгэхээр бид нар өнөөдөр олон улсын парламентын өдөр учраас их хурлдах парламентлах эмэгтэйчүүдийн бас тэнцвэрт байдлыг илүү хангая. Одоо бид нар яаж урагшлах уу гэдэг энэ гарч идэлийг яриагээд ингэж байгаа. Тэгээ хугацаа маань маш богинохан байгаа. Батаадэр гишүүн 2005 онд байхаа эмэгтэйчүүдийн квотыг 30% байсныг ягаад 7 онд буцаага болгочихсон бай. Би тэрийг нэг тодруулах гээд. За гендерийн асуудлаар бол хамгийн анхны улс төрийн шийдвэр гаргасан парламент бол 4-8. 2004 оны сонгуулийн дараа хаан сонголт гэд нэрлээд Ардена Марчсан нам 2 бол төрийн эрхийг юу хамтарсан их хэвсэл байгуулж байсан. Үүн дээр бол дөрвөн зүйлийг хийсэн байдаг. Одоо энэ үндэсний олон нийтийн телевизийг бол тэ засгийн газрын арианаас гаргаж олон нийтийн телевиз болгосон. Мөн гендерийн асуудал энэ дотор шийдэгдсэн байдаг. Ерөөсөө энэ нийгэмд Монголын хүн амын 51% эзэлж байгаа юу эмэгтэйчүүдгээ дэмжиж гаргаж ирээ. Тийм учраас энэ сонгуулийн хуулиндаа батлахтаа квотыг нь зааж өгье гэж ийм сонголтоор хийж гаргаж ирсэн. А энэ эвсэл маань төд хөдлөхгүй 2006 онд задарч юу Монгол Ардын нам одоо дангаар цаашин засгийг үргэлжлүүлж барих явцад бол хуулинд дахиж өөрчлөлт ороод 2007 онд тэр 30% эмэгтэйчүүдэд олгосон квотыг бол унагаад байхгүй болгосон байдаг. А одоо бид нэг ихэд гендерийн тухай ярахаар нэг зүйлийг бүгдрийг их ярьж байгаа. Хүн болгон ээжтэй. Ээжтэй учраас байгалийн өвөгдөл, нийгмийн өвөгдөл, ахуйн өвөгдөл, уламжлалын өвөгдлөө яриад эмэгтэйчүүд одоо ийм нарийн торгон хатан ухаантай гэдээ бүгд энийг ярьж байгаа. Энийг нь эсэргүүцэж дугарч чадах эр хүн гэж бараг байхгүй. Дугруул энэ чинь нийгэм даяараа жигшэгтэй даатуулна. Тийм болохоор одоо жоохон ажил хэрэг санал тавьмаар байгаа. Улсын их хурл гэдэг дөнгөж цаа өөрөө асуултанд дотор ярьлаа. Улсын их хурл одоо их хурлын дарга, дэд дарга, бүлгийн дарга гэдэг гурван улс төрийн албан тушаал байна тийм ээ. А тэгэхэд энэ олонхын бүлэг нь улсын их хурлын дарга бий болгож байгаа бол бүлгийн дарга эсрэг хүс юм. Магадгүй эмэгтэй хүн их хурлын дарга болоод эрэгтэй хүнийг бүлгийн дарга болгооч. Тэгэхэд Ардын нам өнөөдөр одоо их хурлын дарга нь эрэгтэй улсын хурлын дэд дарга нь эрэгтэй, бүлгийн дарга нь. За баярлалаа. Батаад гэсэн. Их хурл өөрөөсөө л ер нь хэлэлт байдлаа эхлэж байгаа хэрэг гэж байна. Яг нэгэнт энэ боломжийг ашигтай ганцхан өгүүлбэр хэлжээ. Одоо үндсэн хууль өөрчлөх тухай яригдэж байна. Хэрвээ Монгол улсын ерөнхийлөгч, дэд ерөнхийлөгчтэй байгаад тэр нь эсрэг хүсийн хүн байвал энэ гендерийн асуудал их өөр болох юм а. Дээр нь ерөөсөө энэ саяны бүлгийн дарга юм уу? Дэд ерөнхийлөгчийг эсрэг хүсийн хүн байлгая гэдэг нь энэ эмэгтэйчүүдтэй энэ төр болж өгье л гэдэг. А энэ энэ төр дээр байгаа эмэгтэн зөв ажиллаж чадвал парламентийн нөгөө 50% эмэгтэй болно гэдэг тэр боломж ирээдүйд бий болох юм а. Энэ боломжууд байна. Тэгэхээр одоо эмэгтэйчүүдээс асууад хамтлагыг ер нь эрчүүл та нар л өөрчилж ийж эмэгтэйчүүд илүү бас боломж гарах болоо гэж бодгоо. Та санал хэлгүү. Хамтлаг айгууч хол байгаа тийм. Энэ бол тэгээ гендерийн их тэгш байдлын тухай хууль маань тэгш хүйсийн тэнцвэр хэвлийг хангах хууль багхгүй тийм. Тэгээ манай түрүүн Батбаатар маань бас зарим нэг
квотын асуудлыг их хурл дээр ярьж ирсэн гэж андууд шиг яриад байгаа шүү. Энэ асуудал бол төрөвний яхааг манай Сүхбаатар гишүүн бас төрийн байгуултын байнгын ороонд дарга байсан. Би 8-12 онд нийгэм бодлогын байнгын ороонд дарга байсан. Энд гендерийн эрхтгэгч байдлын тухай хуулийг Монгол Ардын намын бүлэг дээр анх хэлцээд тэгээ гендерийн хуулийг эрхтгэгч байдлын тухай хуулийг анх баталсан байдаг. Энэ хууль баталснаараа биднээс 28% квотыг эмэгтэй хүүсийн төлөөллийг эрэгтэй хүүстэйгээ тэнцүү байлгахын тулд 28% квотыг анх хэлж хуульчилж баталж өгсөн. Энэгээрээ онцлог байхгүй. Тэрнээс хойш 8 оноос 12 оны парламент 12 тэрнээс өмнө бол 2-3 гишүүл байдаг байсан, их хурл дээр байдаг байсан мэн тийм үү. Тэгэхээр энэ хууль баталгаж өгснөөрөө квотын тоог тогтоож өгснөөрөө 12 онд 11 гишүүн тэрнээс хойш одоо дандаа 11-ээс дээш гишүүд ингээд гараад ирдэг болсон. Квот бол маш чухал. Квот бол чухал. Хувийг бол нэмэгдүүлэх хэрэгтэй. Тэр боломжийг харах хэрэгтэй байх гэдэг нь одоогийн байна. Квот чухал. Одоо түрүүний биднээс бас эндээс яаж пропорционал тогтолцоо гэж ярьж байна. Энэ пропорционал тогтолцоон дээр эмэгтэйчүүдийн квотын тоогоо нэмэх, гендерийн эрхтгэгч тэнцвэрт байдлыг хангах асуудлыг аль аль түвшиндээ сайн гэж эхэлж ойлгуулах хэрэгтэй тийм үү? Яг л одоо сонгуулийн үед юм уу? Эсвэл одоо хууль хэлцэх энэ үед л одоо гендерийн асуудал эндээ оролцох тийм ээ одоо ингээд ийм товчхон асуудлаар нэг хөвчлсэн асуудлаар яриад байх юм бол ерөөсөө иргэд маань сонголт хийдэг учраас одоо энийг бол хүлээж авах таах нь жишээлбэл эмэгтэйчүүдийг ер нь байнга ярьж ойлгуулж тийм үү хандлагыг өөрчилж ингэж байхгүй бол таны ярианаас бол тийм бид байнга одоо гендерийн эрхтгэгч байдлын тухай анхаарах ёстой энэ тэнцвэрт байдлыг хангуулах ёстой ягаад их хурл дээр одоо тийм 76 гишүүний дөнгөж одоо 11 12 нь эмэгтэй хүүсийн төлөөлөл байгаад байдэ. Адаглаа тэр нэг хуулийн дээрээ тавигдсан 28% 30% ягаад хүрч чадахгүй байна уу? Ард түмэн чинь нөгөө сонголтноос нь тнийг ягаад гаргаж ирэхгүй байна уу? Тэрнээс өмнөх одоо ингээд гендерийн энэ асуудлуудыг одоо тавьдаг, хөнддөг эрдэмтдийн саналыг тийм ээ гаргаж ирж сонсож тавьж явах хэрэгтэй юм. За, мөнхөө бай. Зүгээр дэлхийн нэг практик энд би дурдхан зүйтэй гэж бодож байна л да. Эмэгтэй гишүүдийн тоог нэмэгдүүлсэн. Манай хол нэр дэвшигчдийн квот тогтоогод байдаг. Аа. А гэтэр дэлхийн бодит үр дүнгийн харах хэрэгтэй байна тийм ээ. Үр дүн харахасаа гадна ерөөсө парламентын гишүүдийн төдн эмэгтэй хүн байна гэд хуулиар тогтооч. Шууд хуулиар нарийн. Хэрвээ эмэгтэй хүн сонгохгүй бол тэр суудл нь хоосон байж гэдэг. Тэгж байж дэлхийн маш олон орн парламентын эмэгтэйчүүдийн тоог нэмэгдүүлж нөгөө гендерийн мэдрэмжтэй төрийн шийдвэр гаргах уламжийг бүрдүүлсэн байна. Тэгэхээр энийг шигсэн манай парламентын олон гишүүн энд байгаа учраас би зөвөрөд энийг бодож үзэх ёстой гэж бодож байна. Иргэцэн үеийн боломжууд байх уу гэшүү дээ. Ер нь ер нь бол зөвөр эд яг одоо мөнхөөгөө хэлэхээр зарим айгүй радикал ярьж байгаа гэж. Би ч гэсэн бас одоо цагтаа тэгж боддог байсан. Тэгээ Филиппинд одоо бас 10 жилийн өмнө 11 жилийн өмнө ухралт орж явахт энэ Аз намхнлоо орно парламентын гишүүн хүмүүсийн донд баг би нэг 2-3 хон эргэтэй гишүүн суужсэн. Тэгсэн ер нь бүр яг энэ байтугай амар хүчтэй ирд юм бэл. Ерөөсөө тэр илтгэл тавьж байгаа, хэлж байгаа эхлээ цочмоор л юм байлээ. Аа тэгээд дараа нь сонсоод ирэхээр агуулгын үед үрэхээр зэрэг ерөөсөө эргэтэй чүүчэн бол одоо булчингийн хүч шүтсэн хүмүүс байхгүй да одоо цаад агуулгаараа. Тэгэхээр энэ эмэгтэй чүүдийн үүрэг оролцооны асуудал дээр бас ийм хатуу зохицуултууд нийгмийн уламжлалт ойлгыг эвдхийн тулд тийм одоо тулгсан юмнууд шахалтуудыг хийх шаардлага бол байд юм бэл. Тэгээд сая жишээлбэл одоо Борис Джонсон гэхэд бүтнийг дэглэв шүү дээ. Эмэгтэй хүн байсан бол одоо булчингийн хүч ашиглаад явахгүй байсан байхаа гэж. Тэгээд би энэ дээр зүгээр тэр нэг 20% дээр хэлчихэ. 20% дээр бол ер нь бол тухайд бол самаргүй байсан. Эрэгтэйчүүд байтугай эмэгтэйчүүд хөтөл эргэлзэжсэн шүү дээ. Гэхдээ одоо 20 ч арай чангатчих байгаа юм шүү. 15 болгоё гэд. Тэгээ би байнга орон дээр тийм юм байхгүй харин дээш түлх тухай байна уу гэсэн шүү дээ. Өөрөө цэнэглэгдсэн хүн чийд нэрэр. Тэгээ одоо бид юу хийх хэрэгтэй юм бэ гэхээр юун түрүүн бол энэ ололт амжилттай баттгаад ялангуяа бидний тэр жил сутчлагаа их чухал байсан. 32% нэр дэвшсэн 32 анх удаа аюу олон эмэгтэйчүүд нэр дэвшсэн байхгүй. Их олон л дэвшээдэй вэл сонгох боломжтой нэг талаас. Тэгэхээр одоо ухуулах сурталчилгаа хэрэгтэй. Манай гишүүд өнөөдөр байгаа энэ эмэгтэй гишүүдийг хараад олон залуу бүсгүүчүүд эдийн засгийн сая нийгмийн оролцоогоод сараа гишүүд гэж байна. Ер нь эдийн засгийн хувьд бас эмэгтэйч хүч хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ улсуудын оролцоо ингээд нэмэгдээд ирэхээр нэр дэвшилт нэмэгдээд ирэхээр энэ улсын намууд дотор квотын хэмжээ одоо дээшлүүлэх хэрэгтэй. Тэгэхээр манай ардын намын ирэх хэрэгж байгаа нам бол энэ тал дээр бол одоо шилээ бүлгийн дэд дарга нь нэг эмэгтэй, нэг бүлгийн дэд дарга нь биш үү? Тэгэхээр одоо гол юм сонгуулийн хууль, улсын намын тухай хууль цаашлаад улсын намуудын дүрмэд энэ асуудлуудыг ахиулах хэрэгтэй. Тэгээд урам зориг сурталчилгаанууд, ухуулаг сурталчилгаа,
тэр тэмүүлгийг нь асааж бадрааж өгөхөд. Ахиулах боломж байна. Тэр энэ манай улс төрийн намын тухай хуулийн одоо төслөө сүүлийн одоо 10 гаруй жил ингээд босруулагдаад судлаачид эрдэмтдэд хамтран ажиллаж явж байна. За олон улсын байгууллагууд, Европын айлгуул хамтарлагын байгууллага, Венецийн комисс зэрэг олон улсын одоо хүний эрхийн гол стандартыг тогтоодог байгууллагууд бол манай одоо улс төрийн намын тухай хуулийн гол зөвлөмж бол код төр нэмээд эмгтээчүүдийг за хүлийн бишэлтэй иргэдэг одоо оруулж ирэх юм зорилттой санхүүжилтийг зорилттой одоо тусгай арга хэмжээндээ санал болгох хэрэгтэй гэж байна. За тухайлбал одоо сонгуулийн зарл өндөр байна. Өнгөрсөн одоо 30 жил өндөр байсан. Сонгуул бол одоо хөрөнгө мөнгөтэй мөнгөний сонгуул болсон. Тэгэхээр эмгтээчүүд босхийг давж чадахгүй байна. Тэгэхээр нөгөө бодлогын өртөнд болохын тулд одоо хөрөнгө мөнгөч гэсэн ард түмэнд одоо мэдлэг босрал за ажлын туршлагаараа таалагдах тийм одоо сонголт орж ирэх нэр дэвч орж ирэх боломж бий болох хэвээр. За манай одоо эмгтээ нэр дэвчүүд хамгийн одоо том улс төрийн одоо бэрхшээл бол энэ сонгуультай хөрөнгө мөнгөний нөлөө. Тийм учраас юуны төрөнд одоо сонгуулийн зарлыг бууруулах хэвээр. Сонгуулийн зарлыг нэмдүүлж байгаа одоо мөнгөтэй хуулгын механизмууд за сонгуульд тах одоо тухайн тойргийн зардлын дээд хэмжээ тогтоосон энэ одоо тогтоолт ч өөрөө сонгуулийн зарлыг үлэм нэмдүүлж байна. Тийм учраас сонгуулийг аль болох одоо нэг гараанаас бага зарлаар хийдэг. За хоёрдугаарт нь одоо сонгуулийн одоо мажилтар систем бол эмгтэрд ээлүү гэдэг бол олон улсын практик байгаа. Тийм учраас холимп системийг нэвтрүүлэх за улс төрийн намуудад олгож байгаа одоо төсвийн санхүүжилтийн тодорхой хэмж дүнг нь эмгтээд нэр дэвшигчд залуучууд хөвлийн бишэлтэд ирэгдэг одоо сургам бэлтэх тэдний одоо улс төрийн босролд одоо зарцуулах хэвээр. За дээрэс нь одоо нэр дэвшээд гараад ирж байгаа эмгтээчүүд бол хөвлийн бишэлтэд ирэгдэд нэмэлт санхүүжилтийг олгодог. За тухайн нам одоо квотаас илүү нэр дэвшүүлсэн тохиолдолд тухайн одоо эмгтээ нэр дэвшигчийн хөрлийн бишэлт эрдийн тоогоор нэмэлт урамшуулдаг олох ийм механизмүүдийг бол улс төрийн намын тухай хуулийн төсөл суулгасан байгаа. За Монгол улсын ерөнхийлөгчд улс төрийн намын тухай хуулийн төслийг одоо үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн дараа бол өргөн барина. Энэ дээр одоо манай улс төрийн намууд зэргийн нийгмийн судлаачид бол хамтран ажиллаж байна. Олон улсын балууч гэсэн зөвлөмж өгөөд явж байгаа. Маш чухал байна. Оргилцлаач санал байна. Одоо 3 минут үлдсэн байна. За нөгөө код гэдээ ярьсан шүү дээ. 20 30% байна уу тий. Код ч өөрөө таа зөвшөлтэй шал. Бид нар юу гэж ойлгоод одоо юу гэж ойлгоод гэхээр 76 гишүүнтэй 20% код гэхэд чи 17 эмэгтэй нэг төвшөж хайгаа явчихдаг. Гэтэл чин 17 байх ёстой гэсэн үг биш. Хамгийн багадаа л 17 гэдэг санаа шүү дээ. 30 байна уу 40 байна уу. А тэгээд үнэхээр шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн улс төрөө оролцоог нэмэгдүүлэхэд бол хамгийн чухал үүрэг хүлээдэг институц бол улс төрийн нам мөн. Тэгэхээр улс төрийн нам бид нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрөөс хэрэгжиж байгаа төслийн хүрээнд дээд шүүгд бүртгэлтэй 35 улс төрийн нам руу хандаад тэгээ парламент судалтай 3 улс төрийн нам эвсэлтэй. За парламентын судалгууд шижиг нэг 10 орчим намтай ингээ ажиллаа. Гендерийн өөрийн үнэлгийг хийсэн байгаа. Ерөнхийдөө манай улс төрийн намууд ямархуу төвшөнд байна вэ гэхлээр за гендерийн эргэтгэж байдлыг хангах үндсэн суурь тавигдсан боловч бодит байдал дээр хэрэгждэггүй. Тийм учраас улс төрийн нам өөрөө гендерийн мэдрэмжтэй болох чиглэлээр шилдэг туршлагуудыг байнга судалж ажил хэрэг болох зэрэг анхаарах шаардлагатай гэсэн зөвлөмж гарсан байна. Тэгээд яг өнөөдөр бол голцоо улс төрчд сууж байна. Эрэгтэй улс төрчд маань яг энэ гендерийн асуудлыг эмэгтэйчүүдтэй адилхан ингээ ярилцсан явж байгаад бол айгүй том твшил гэж хэлмээр. Бүжигт маа судлаачд. За ерөнхийдөө энэ эмэгтэйчүүдийн оролцоог парламентдх төлөөллийг хэрхэн яаж нэмэгдүүлэх вэ гэдэг дээр ярьж байгаа гэж ойлгож байгаа. Тэгээ хамгийн чухал асуудал бол энэ улс төрийн намын санхүүжилттэй асуудал байгаа. Янз бүрийн хэлбэрүүд байгаа. Энийг бол мөгцсөг гишүүн маань тодорхой ярьчихсан учраас бас нэвтрүүлгийн цаг дуусж байгаа учраас хамгийн чухал гэж үзэж байгаа санаалаа хэлье гэж бодож байна. Бид магадгүй одоо пропорционал тогтолцоогоор сонгуулаа явуулж бас магадгүй юм шиг ингэж харагдаж байна. Тэгэхээр энэ пропорционал тогтолцоон дээр ч гэсэн квота сайн бариад дээрээс нь нэсийн чагсалтыг яаж үлдэх вэ гэдэг дээр одоо хуйлан дамж сайн зааж өгсөй гэж ингэж бол бодож байна. За дээрээс нь эмгтээчүүдийн оролцоог нэмэгдүүлэхэд юу ч улс төрийн намуудын өөрсдийн дотоод дүрм журам тийм ээ. Улс төрийн намууд бүхий л одоо сонголт байгууллага та бүхий л төвшөнд эмгтээчүүдийнхээ төлөөллийг 50% дээр нь л тавиад өгч хэрэгтэй. Тэгээд чадлаараач одоо эмгтээчүүд дэвшээд тийм ээ. Хуралдаа дэвшнэ үү. Одоо тэр 15% хувьтай байгаад байгаа аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчдөр эмгтээчүүд олох болно уу? 26% байгаа сум дүүргийн хурал дээр эмгтээчүүд олох болно уу? Энд дээр өрсөлдөлттэй тийм ээ. Ийм одоо байхсаа гэж ингэж хүсэж байна. Тийм. За. Улс төр дэх эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх, гендерийн тэгшээдлийг хангах тухай асуудал бол ер нь гол шийдэл улс төрийн нам дээр гарна л да.
Монгол Ардын намын тухайд бол 30 дугаар их хурлынхаа дараа одоо яг сая Батбатар гишүүний хилдэг тийм том шийдэл эхлэлийг тавьж байгаа. Тухайл мөн хэрэгэл гишүү ахлаад бид нар бас нэг юм боловсөн хүчний журам боловсруулж байгаа л да. Энэ Монгол Ардын намын одоо боловсөн хүчнийг бүртгэх одоо шийдэл сонгох ийм одоо журам энэ журам дээр бол яг саяны одоо гендерийг хэрвээ одоо усыг хүлийн дарга эрэгтэй хүн байх юм бол орлогч нэмэгтэй байдаг юм уу? Яг тийг байнга тэрэг баримтлах ийм журмын эхлэлийг бол одоо манай нам тавиад явчих. За байдлаа. Тэгэхээр бидний нэвтрүүлгийн алсаа хуцаа өндөрлсөн байна. Тэгэхээр өнөөдөр олон улсын парламентын өдөр тохиож байгаа. Тийм учраас за шийдвэр гарах төвшөнд парламентод одоо хүүсийн тэгш байдлыг хэрхэн хангах вэ? Монгол улсын өмнө өнөөдөр тулгамдаад байгаа гендерийн тэгш бас одоо шийдвэр гарах төвшөнд байгаа. Тэр дундаа парламентод байгаа энэ асуудлыг хэрхэн цаашаа бас харах вэ гэдэг энэ үндсгөөс бол ярилцлаа. За зочид гишүүдтэй баярлалаа. Тэгэхээр анхаарлаа татсан үзэгч та бүхэнд баярлалаа. Ардын уг шууд нэвтрүүлэг 159 дэх тав хүнд хүрэлээ.